Танаас зүгээр аймар хөгжилтэй асуултууд асуух гэдэг. Тэр зав байна байхгүй юу? Энэ зүгээр VS шүү за юу. Аль нэгийг сонгоод хэлэхэд болно. За, хавар танд хайр өгч байна уу, сайр өгч байна уу? Сайр өгч шүү. Аль аль нь. Гэхдээ яг нэгийг нь яг хэлбэл аль нь арай их хийж байна? А ер нь сайр. Ер нь сайр л өгдөг юм даа. Ер нь найз охинтой юу? Энэ зөв илүү асуулт л гэсэн. Хавар танд энэ аймар хайр авчирч байна уу, сайр авчирч байна уу? Энэ хавар уу? Тий. А энэ хавар уу? Тий, энэ хавар. Тий, ер нь бол аягүй хуран штэ. За хайр л авчирч байна. Гоё юм аа. Хайр танд биш ээ. Хавар танд хайр авчирч байна уу, сайр авчирч байна уу? Аа сайр л юм уу та хайр л болгол. Хайр авчирч байна. Ямар гоё юм хайр чамрын. Юу авчирч байна? Хайр, сайр хоёрын алийг авчирч байна? Хавар уу? Тийм. Тэг сайр л тий харж байгаа сайр л шүү дээ. Хайр. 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 Аха. Гоё юм аа. Та хоёр бол хайр өгч байгаа юм шиг санагдаж байна. За. Хайр өгч. Хайртай бол чамрын. Хайр ямар гоё юм бэ? Аль аль нь л өгч юм даа. Аль алийг л авчирч байгаа шиг байна. Сайр, Mid term finals гээд бүх юм давхцаад маш хэцүү байна. Гэхдээ зүгээрээ бид нар давж чаднаа. Ура. Ээ та хайр шүү дээ. Дандаа хайр шүү дээ. Тэрэгч тэ хайр нь өвлөл өгсөн дөө. Одоо сайр л өгч юм л дээ. Одоо энэ дотор өмднөөсөө салцсан байгаа. Салцсан салцсан. Айгу буруу тарагтаасан асуултаас. Салсан байгаа. Хэзээ салсан бэ албасаараа? Өчигдөр. 2 сар. Вау. Йоо яа. Би тэгвэл гарцсан бол үдэд байхгүй. Салцсан байгаа. Хэзээ салсан бэ? Биш тий. Сая чинь нэг 3 4 сард аягүй дулаахан болцсон. Тэгэл тэр үед салцсан байсан. Хүмүүс 2 сард гараадах юм. Аймар ёо. Яаж амжих юм. Тийм би аль 2 сард салцсан. Уучлаарай ээжээ. Би өмсөх дургүй. Яг нь манай дүү залуу болохоор надаас арай эрт орсон байх л даа. Би болохоор саяхан. Хавар гэхээр чамд хамгийн түрүүнд юу толгойд орж ирж байна? Аа, өрн дулаан улирал одоо тийм нэг гоё гоё цаг уур нэг цаанаас л нэг тийм гоё мэдрэмж өгдөг шүү дээ. Яг тэр зүйл. Хавар гэхээр тэгэл бороо. Тэгэл ингээд гоё чиглэг агаар цэцэг навч бодогддог. Сайр л. Цэцэг навч л гарах юм даа. Тэгээ шуурга тэгэл. Салхи малх гэсэн авдаг тий. Аа төрсөн өдөр. Чиний төрсөн өдөр хавар болдог юм уу? 3 сарын хэдий? Агуу. 4 сарын 5 сар чи нөгөө нэг хавардаа ороод идэв. Орно. Тий тэгээ. Үхрийн хойш тийм үү? Тий. Аа nice. Заваан үнэрэл санаанд орсон. Заваан үнэрээ юуны заваан үнэр? Одоо ингээд цасны ингээд нөгөө нэг олон арилаад тэгэхээр нэг доороос нь ингээд муухай үнэр гардаг шүү дээ. Нэг яг тийм үнэрч санаанд орсон. Хавар гэнгүүт миний төрсөн өдөр. Би нөгөө 3 сарын 14-нд байхгүй. Тэгээ хавар хонь хавар Үгүй загас загас юм уу? Тий. Аа за. Гоё хувцас өмсөх. Тийм. Өвөл яг нөгөө нэг гангалж чаддаггүй шүү дээ. Харин тийм тий. Тэгэхээр хавар яг болохоор яг өөрийнхөө дуртай хувцас өмсөх боломжтой болдог. Тэр нь аймар гоё байдаг. Аа, яргуу. Яргуу. Танд Бас л цэцэг тэгэл тий ер нь цэцэг навч ногоо. Тий, цэцэг навч ногоо. Сакура цэцэг гэдэг шүү дээ. Ер нь тэр л бодогдож. Аа, сүүлийн жилүүдэд бол аягүй тийм салхи шуурга л бодогддог болсон. Одоо бол жоохон хичээл нөгөө дуусгаад жоохон шалгалт болоход л бодогдож байна дөө. Өөр юм нэг бодогдохгүй. Аа салхи ингээд үсийг ингээд breeze гэж ярьдаг шүү дээ. Тэгээд аягүй гоё тийм nostalgic тэгэл дуугаа сонсоод явах юм даа. Таны хувьд Сүүлчийн цас анхны бороо. Ядаргаанд орж ороод идэг шүү дээ. Витамин дутагдах. Тэр яг үнэ. Ханиад. Ханиад. Тийм. Тэгэхээр хавар яагаад чи аягүй тийм ханиад хүрээд идэв шүү дээ. Тэгэл Тэгвэл та дархлаагаа ер нь хэрхэн хаврын улиралд дэмждэг вэ? Дархлаагаа юу? Тийм. Тэгэл дэмждэггүй болохоор нөгөө ханиад хүрчээд байдаг байхгүй. Унтаал. Унтаал тэгэл. Ер нь нойр авах, нойроо ер нь бүтэн авчихад л ер нь тэгэл болчтой дөө. Тийм бас залуу нас байна тий. Хоолоогоо тэгэл витамин уун, тэгэл шимтэй хоол идэнэ. Тийм. Тэгээд дасгал хийн, хөдөлгөөн хийн. 24 цагийн 24 цагт унтаал дархлаагаа дэмждэг. Мультивитамин айгуу ууж байгаа. Хавар сайн унтах хэрэгтэй гэж боддог шин. Тэгээ нойр хүрсэн үедээ яг сайн унтаад хоолоо идвэл ер нь яг нойр дутуул явбал тэгэл хавар амархан өвдчихдөг санагдаад шин. Витамин тэгээд ер нь шул устай хоол сайн идээл. Тэгээд нойр ер нь хамгийн чухал гэж боддог. Өмнө нь бол зүг зүгээр л байсан. Одоо тэгэл сайн давстай шүл уугаал шүлтэй бол идэж байна. Тэгээ ер нь айгүй тус болж байна уу гэсэн. Тус болж байгаа болж байгаа. Гэтэ ер нь яавал илүү дээр гээч. Тэр нөгөө цэнэгийг ууж үзчихсэн үү? Цэнэг ууж ирсэн. Та хоёр маань цэнэг ер нь хэрэглэж ирсэн үү? Яг дархлаа дэмжих бүтээгдэхүүнийг нь. Ер нь байнга уудаг. А тийм үү. Тийм, дархлаа дэмжих юм. Чи цэнэгийг ер нь хэрэглэдэг үү? Цэнэг ууж үзчихсэн үү? Цэнэг ууж үзсэн үү? За та ууж үзнэ. Цэнэг хэрэглэж ирсэн үү? Үгүй, би нөгөө архи уудаггүй болохоор. Энэ чинь архиных биш. Биш юм уу? За. Нөгөө нэг цэнэг чинь дотор аймар олон янз. За. Тэгээд энэ болохоор дархлаа сайжруулдаг бэлдмэл нь байхгүй юу? Хунчиртай. За. Тэгээ та одоо амсаад үз дээ. Тэгэл шууд ингээл ханиад байл байхгүй. Яг үү? 30. Дажгүй юм те. Харин гоё байгаа. Та өдөрт нэгийг уучихаж байвал тэгээ ер нь ханиад хүрэхгүй. Мод шиг. Ямар юм уу? Мод шиг ч юм уу. Мод ч юм уу. Айгуу гоё байгаль амтагдаж учраас. Гоё амт юм. Та энэ цэнэгийг ууж үзсэн үү? Ууж байгаа шин. Аа, ууж байгаа юу? Аа, nice. Ер нь бараг өдөр ууж байгаа. За, тэгвэл бүр хоёрыг өгч. Гоё амттай шүү дээ. 7 хоногт нэг 2-3 ч юм уу уучдیں дархлаагаа дэмжих гээд. Тийм. Nice. Дархлаа сайжруулах бэлтгэлийг бас хүмүүст ингээд түгээгээд сонирхолтой явж байгаа юм аа. Тэгээд дархлаагаа дэмжээрэй. Цэнэг хэрэглээд үзээрэй. Цэнэг аймар гоё дархлаа дэмжинэ шүү. Тэгвэл нөгөө Тэгсэн хэрэг дээрх 24 7 үздэг үү? Үзэж байгаа. Season 1 нь гоё уу, 2 нь гоё уу? Нэг нь гоё. Нэг нь гоё. Нэг нь ялч гоё юм. Хоёрыг үзээд харьцуулаад үзэнгүүт яг нэг нь хамаагүй гоё болсон санагдаж байгаа. Нэг нь гоё уу? Нэг нь юм болов? Season 1-ийг сонгоно. Хүн болохоор ингэж юм. Тий, нэг нь Season 1 нь яагаад ер нь тийм онцгой байна? Нэг нь тэгэл их ингээл plot twist айгүй их мэхтэй. Тийм сонирхолтой л байсан да. Би алийг ч үзээгүй. Гэхдээ season 2-ын охидууд нь айгүй хөөрхөн байсан. Тэгэхээр одоо хоёр нь л дээр. Season 1 нь гоё санагдаж байгаа. Аль алийг үзээгүй болохоор сайн мэдэхгүй байна. Тэгэхдээ ер нь яг ингээ харахаар аль нь арай тийм те бас сонирхолтой болж байгаа шүү. Магадгүй хоёр нь болов, мэдээж хоёроо хийж байхдаа нэгээсээ суралцж байгаа юмнуудаа аваад хийсэн байх гэж бодож байна. Тэгэхээр нэг нь болов гэж бодож байна. Би нэгийг нь үзэж чадаагүй болохоор одоо хоёр л юм уу да. I would say нэг нь. Нэг нь ер нь их үзчихсэн юм. Нэг нь л гоё. Яагаад? Наа манай суурь ах орсон болохоор. За юу нацаг уу? Нацаг. Нацаг. Яагаад? Зүгээр аймар мэдлэгтэй юм л шүү дээ. Аа. Нацгийг нь харж нацгийг нь ах. Нацгийг сонгож идөө. За, нацаг нь юм уу? Арай эгдүүтэй царайтай юм аа. Нэмдэрж байгаа нь хүн лөө нэг тэр нэцэг нь. Тэгээ тэр нэмдэрж байгааг сонгох. Нацаг. Яагаад вэ? Нацаг нь арай илүү таалагдчихж байгаа. Ер нь тийм. Maybe нацаг. Хоёулаа нэг гоё харагддаггүй, уучлаарай. Уучлаарай. За тэгвэл чи сайн найзаагаа сонгох уу, сайн охиноо сонгох уу? Найзаагаа сонгоно. Найзтай штэ. Найзаа сонгохосон. Найздаа хандаж хэлэхгүй байна. Хайртай шүү. Сайн хүнээ сонгоно. Найзтайгаа хамт явж байсан. Одоо на торт шууд хоёр. За. Одоо би бол хайртай хүн сонгоно. Би ч гэсэн. Айгу буруу асуултаа л асууж байна. Хайртай хүн чинь сайн найз чинь байж болно шүү дээ. Ер нь хайртай хүн чинь хамгийн сайн найз чинь байх хэрэгтэй. Яа, бүр терапи явагдаад байгаа юм. Хайш. За. Одоохондоо сайн найз аа гэж. Эхнэр болох хүнээ сонгоно шүү. Тийм. Угаасаа тэр сайн найз, үнэхээр чиний сайн найз бол эхнэр болох хүнийг сонгоно гэдгийг угаасаа мэдэж байгаа байх л та. Үнэ. За хэдийг шилжүүлэх үү?